Хөшөөтний улс төрийн албан тушаалтанд томилгооны шалгуур тавьдаг болох хариуцлагын механизмыг үрдүүлэх саналыг улсын хурлын зарим гишүүн гаргаад байна. Гишүүдийн хувьд холбогдох хуулийн төслийг санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдвэллээ. Шаардлага мэрэгжил боловсрал ажлын өөрөө бид нар устны албан агчтартай шалгуур шаардлага. Манай улсад сүүлийн 30 жилийн хугацаанд улс төрийн албан тушаалтнуудыг томилцохдоо ямар нэгэн хуулийн шаардлага мэрэгжил боловсрал ажлын туршлагыг нь харгалзан үзэдгүй байдал бий болж хувирсан. За тухайн нөхцөл байдлыг өөрчилж хуулиар шалгуур тогтоодог болох саналыг улсын хурлын зарим гишүүн гаргаж байна. За өөрөөр хэлбэл хуульд заагдсан тусгай болон нийтлэг шаардлагуудыг хангасан хүнийг улс төрийн албан тушаалт томилдог болох хэрэгтэй. За энэ чиглэлээр иргэцэн шинчил хий гэсэн байр суурьнаас улсын хурлын гишүүд хандж байна. Улс төрийн албанд шинчил хийх бол цаг нуусан байна. Монгол төрийн өндөр Монгол төрийн босго бол өндөр багс та. Монгол төрийн босгыг өндөрсөх энэ одоо шинчиллийг бол хуулийн босгоор бол бий болох энэ эхлэлийг бол тавьж байгаа. Цаашдаа өнгөрсөн 30 жилийнхэн алдаа оноо дүгэлт хийж энэ улс төрийн одоо намуудын реформ шинчиллийг хийх, улс төрийнхөө тогтолцоонд өөрчлөлт оруулах, цаашлаад одоо улс төрийн энэ зөв реформыг эхлүүлэх үүднээс бол өнөөдрийн энэ хуулийн төслийг өргөн барьж байгаа. За эрүүл мэндийн асуудал, за сэтгцийн өвчин болон эмгэггүй байх гэсэн. За дээрэс нь одоо авилга албан тушаалын хэрэгт оролцоогүй, за холбогдоогүй, за тэгээ шүүхийн аливаа нэгэн тийм шийдвэр гараагүй байх гэсэн ийм одоо гоц одоо том шалгууруудыг бол тавьж өгч байна. Одоо тусгаалсан шаардлагуудыг гарч ирсэн. За энэ бол дөрвөн шаардлага байгаа юм. За нэгдүгээрс нь бол мэрэгжлийн байх. Одоо тухайн салбарынхаа буюу одоо тухайн одоо ашиж байгаа албан тушаалт нь одоо шаардлагатай байгаа тэр мэрэгжлийн байхын шаардлагыг бол тавьж байгаа. За тухайлбал одоо мэрэгжлийн засгийн газрыг одоо бүрдүүлэх боломжийг энэ хуулиар бас олгож байгаа гэж үзэж байна. За хоёрдугаарт нь энэ тухайн салбартаа 4-өөс доош хүжил ажилласан юм туршлагатай байх. Энэ заалтыг оруулж 4-өөс доош хүжил ажилласан. Энэ бол нь тухайн салбарыг удирдахт одоо тодорхой хэмжээний туршлага шаардлагатай. Энэ шаардлагыг хангасан хүн одоо энэ тухайн салбарыг одоо ажиллах зүйтэй гэж үзэж байна. Одоо улсын хурлын гишүүдийн санаачлан боловсруулсан тухайн хуулийн үйлчлэлийг салбарын сайт, дэд сайт, засгийн газрын хэрэглэх газрын дарга, дэд дарга, ерөнхийлөгчийн дамгын газрын дарга, бүх шатны засаг дарга болон засаг даргын орлогчдод хамаардаг байхаар санал гаргаад байна. За одоогоор улс төрийн тухайн албан тушаалтнуудад ямар нэгэн зөрчил гаргасан нөхцөлд сахилгын шийтгэл ноогдулдгүй, ямар нэгэн хариуцлага хүлээлгэдэггүй, цаашид хуулиар хариуцлагын механизмыг ч бүрдүүлэх хэрэгтэй гэж гишүүд үзэж байна. За холбогдох судалгаанаас үзвэл одоогоор төрийн албанд нийт 200 мянган хүн ажиллаж байна. За тэдний 3800-аад нь улс төрийн албан хаагч байна. Улсын хурлын зарим гишүүн Улаанбаатар хотын хөгжлийг дэмжих улсын хурлын төр хороо байгуулах тухай тогтоолын төслийг санаачлан боловсруулсан байна. Төр хороо байгуулснараа нийслэлийн хөгжлийн асуудлаар бодлогын дэмжлэг үзүүлэх хяналт тавьж байх бүрэн боломж үүсэж байна.